Намайг Туяа гэдэг. Би 22 настай. Намайг баг байхад аав ээж хоёр маань ажил ихтэй учраас надад төдийлөн цаг зав гаргадаггүй байлаа. Харин би тэдэнтэйгээ хамт тоглохыг, надад цаг зав гаргахыг, бас надтай ярилцахыг маш их хүсдэг байсан. Гэвч намайг тоолгүй цаг хугацаа өнгөрсөөр тэр нэг зууны үед ш надад тохиолдсон зүйл хэзээ ч мартахааргүй бараан дурсан юм шиг надад үлдээсэн. Намайг илж үнсэж эхэлсэн. Дараа нь гинэт бүтэнд рүү түлхсэн. Эцэст наав ээжтэй хэлвэл алан шиг үзүрт болсон. Гэхдээ хүүхэд байсан өөртөө хандаж эхлэхэд би энэ чинь хөрөөл зоригтойгоор зогс гэж хэллээ. Хэрэв хин нэгэн чамд зогсгүй хийвэл өөрийн итгэж болох хүндээ заавал мэдгэдэж өөрийгөө хамгаалаарай. Бид өөрсдөө хамгаалахын тулд үгүй гэж хэлцгээе. Хамтдаа таслан зогсоо. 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 Хүүхдийн тусламжийн утас 108 руу залгая.